За баярлалаа. Бид чухал хуулийн талаар бас хэлж байна. За манай Монгол улс чинь социализмын үед нэг үндсэн хуулинаас салбарласан 60 70 хуультай байсан шүү дээ. Бүгд мэдчихэж байгаа. Гэтэл өнөөдөр одоо ардчлалын 30 жилд бол 700 хуульд гарчаад байна. Энэ 700 хуулийн хэрэгжилт үнэхээр хангалтгүй байдаг. Энийг ард иргэд шүүмжилдэг улсын их хурлыг одоо шүдгүү харсан мэтээр л одоо шоолдох шүүд. Харин 2019 оны 11 сарын 14-нд батлагдсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол бас улсын их хурал тэр засгийн гадрын томилгоонд оролцохгүй байх, мөн төсөв хөрөнгө оруулалт засгийн гадраас өргөн барьсан төсөв хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхгүй байх энэ гэж өөрийн эрхээсээ татгалцсан. Гэхдээ үндсэн хуулийн өөр шинжилтээр бол хамгийн гол нь улсын их хурал одоо улсын их хурал шиг байх тийм зүйл заалтыг оруулсан явдал бол энэ улсын их хурлын хяналт шалгалтын тухай хууль л да. Энэ бол бүхэл парламентын засгийн оронд байдаг. Бид хууль гаргаад одоо үйлдвэрлээл орхичдаг биш. Тэр хуулийн амьдралд хэрэгжүүлэх механизмыг одоо цогцоор нь одоо бий болох нь асуудал. Энэ хууль гарснаар бол бас улсын их хурлын үйл ажиллагаанд ихээхэн өөрчлөлт орно гэж бодож байна. За надад хоёр санал байна. Нэгд бол улсын их хурлаас сонгогддог зөвшөлдөг танилцдаг албан тушаалд нэр дэвшигч бүрээ сонсголыг ямар үе шатаар яаж зохион байгуулах талаар төсөлд нийт 10 хуудас дэлгэрэнгүй зарцуулсан байсаа. Гэтэл ажлын хэсэг байнгын хорооны саналаар энэхүү зохицуултын дийлэнх нь одоо хасахаар санал гаргасан байна. Иймээс нэр дэвшигчийн сонсгол явуулах журмын төслийг шинжлэн боловсруулж хоёрдугаар хэлцүүлэгт оролцуулах чиглэлийг одоо ажлын хэсэгт улсын их хурлын дарга үүрэг чиглэл болгон өгмөр байна гэдэг хэлье. Хоёрдугаарт улсын их хурлын хяналт шалгалтын хуулийн 69-р зүйлд парламентыг үл хүндэтгсэн үйлдэлд зөрчлийн хуулиар хариуцлах хүлээлгэнэ гэж заасан байгаа. Гэтэл зөрчлийн энэ дагаж гарах зөрчлийн хуулиндаа бол хэрхэн одоо хариуцлах хүлээлгэх тухай тодорхой заагаагүй байна. Өөрөөр хэлбэл зөрчлийн тухай хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд улсын их хурлын хяналт шалгах төр хорооны сонсголын дэг журам зөрчих, дууцнаар хүрлцэн ирэхгүй байх, мэдүүлэг өгөхөөр татгалзах, нотлох баримтыг эрүүлээгүй зэрэг үйлдэлд хариуцт хүлээлгэхээр тусгсан ч улсын их хурлын байнгын хороо дэд хороо нэгдсэн хурлааны үед ийм үйлдэл гаргавал хариуцлага хүлээлгэх зохицуулт төсөл тусгагдаагүй байна. Ийм учраас энийг гүйцээн боловсруулах чиглэлийг улсын их хурлын дарга одоо ажлын хэсэгт өгөх шаардлагатай байна гэдгийг санал гаргаж байна. За сандгийн баримтлагт шүү. За ажлын хэсэг гүйцээн боловсруулах шаардлагатайг бол чиглэл өгөх гэдэг юм байна. За маш олон хууль баталдаг улсын их хурлын хууль тогтоох дээд байгууллага. Хуулийн хэрэгжилтэнд хяналт тавьдаггүй хуулийн хэрэгжилтийн одоо үр дагаврыг үнэлдэггүй байсны тод жишээ сая одоо манай аймгийн Ховд аймгийн Мөсд сумын тойрог дээр гарсан. Хотонд нь 8 чон орсон. 8 чоноос буудаад 2-ыг нь алсан. А тэгсэн тэр хүн дээр хэрэг үсгэсэн, зөрчлийн хэрэг үсгэсэн. Чи чон алсан байна. Хончин чон бариулж явах хэрэгтэй байсан байтал чи чон алсан учраас хууль зөрчсөн байна. Чамаг одоо шийтгэнэ гэсэн. Яагаад ийм болов гэдээ ингээд судлаад үтсэн чинь 2010 онд Монгол Улсын Их Хурал амьтны тухай хууль баталсан. Амьтны тухай хуулийн 21-р заалтанд зүйлд нь 20-тоогоос бусад амьтныг агнахтаа сумын засаг дарагаас зөвшөөрөл авна, зохих төлбөр хурамжийг төлнө гэдээ оролцсон. А түүнийг нь хэрэгжүүлэх засгийн газар журам батлахтаа буу эзэмших гэрчлэгээтэй хурамжаа төлсөн. За дээрэс нас юу вэ? А зөвшөөрөл авах ёстой. А тэгээ дээрэс нь бас нэг залт байгаа юм аа. Нэг юу тийм хүнд л одоо ан агнах зөвшөөрөл өгнө гэтсэн. А тэгээгүй тохиолдол зөрчлийн хуулиар таныг одоо торгон шийтгэн шүү гэдэг юм одоо хууль баталсан. Журам батлаа тэр журмыгаа зөрчлийн хуулинд оруулсан. Ингээд ийм байдлаар үндсэндээ бол нэг хонь нь бол чонд бариулж явах ёстой. Чоныг бол зөвшөөрөл авч авчиж алах ёстой гэдэг хуулийг бид нар баталсан. Тэр маань 2012 оноос хойш өдгийг болох хэрэгжээ явж байгаа.
Тэгээ засаг дарга эрт нь байгаа тэр тусгай зөвшөөрлийн нөгөө төлбөр хурамч аваад буу эзэмших одоо зөвшөөрөл Улаанбаатарын цагдаагийн газарт сургалтанд сууж бүртгүүлээд ийм л одоо байдалтай амьдрал дээр бидний баталсан хууль хэрэгжээд байгаа маа. Тийм болохоор баталсан хуулийн хэрэгжилтэнд одоо хяналт шинжилгээ хийдэг, үр дагавар нь үнэлдэг байхгүй бол энэ асуудал үүсчихэж одоо 12 хүртэл одоо хичнээн хүн мэдэхгүйгээсээ болоод хууль зүрх чон насныхаа төлөө хитэн дөрөв торгуулод ямар шийтгэл авчихсан мэдэхгүй. Өнөөдөр ийм хууль байдгийг мэдэхгүй болохоор хүн болгон чанаа алаад тэгээд одоо яагаад явж байгаа мэдэхгүй. Ийм л байдалтай байгаа байхгүй. Тийм болохоор бид нар бас энэ хуулийн хэрэгжилтэнд үр дагавар хуулийн хэрэгжлийн үр дагавар үнэлгээ хийх асуудлыг бол энэ хяналт шалгалтын үйл маш том асуудал болгож оруулсан. Жил болгон хийн жил болгон улсын хурл ёо засгийн газар хийж тайлангаа ирүүлж явах хэвээр өвн дээр нь улсын хурлын хамгийн газар бас үнэлт өгөж их хурлд оруулж явах хэвээр. Энийг жил болгон их хурл хэлсэж байхаар ингэж оруулж ирчих. Ингэж одоо бас нэг ард иргэдийн амьдралд нийцсэн ийм хуулийг батлах тал дээр улсын хурл анхаардаг. За батлсан хуулийг бас тийм үү зөв хэрэгжүүлэх тал дээр засгийн газар холбогд байгуулалт анхаардаг байхгүй бол бид хэдийгээр одоо зөв бодол санаа хууль баталдагч тэр маань амьдралдаа хэрэгжихтэй ингээд нуглаа завхрал гараад эцэстээ ард иргэдийн амьдрал нийгмийн асуудлыг шийдвэрлэх биш а нийгэм бухимдал төрүүлэх асуудлыг улам хүндрүүлэх ийм л одоо хууль болчиход байгаа. Тийм болохоор одоо энэ үднээс энэ хуулийн хэрэгжлийн хяналттай асуудал бол засгийн газрын болоод улсын хурлын бас нэлээд том үүрэг болохоор одоо энэ хяналт шалгалтын тухай хуулинд орж байгаа гэдэг бас хэлье. За нөгөө асуудлууд дээр их хурлын гишүүн хин ажлын хэсгийг ахлах шаардлага уу? За жамын орлогын зөвхөн төр гишүүн. За болорчлон гишүүн их чухал санал бас гаргаж яана л та. Тэг бид нар бол ингэж байгаа. Энэ зарчмын зөрүүтэй саналууд дэмжигдэх юм бол эцсийн хэлцүүлэг дээр зөрчлийн үед нэмэлт орох төсөл дээр саяны хэлсэн таны санааг бол нэмж оруулж ирэхээр ер нь тооцож байгаа. Ер нь эцсийн хэлцүүлэг дээр бол дагах хуулийн өөрчлөлтүүд дээр дараагаас бол их хурлын дараагаас чиглэл авахар бид нар бас тооцож байгаа л доо. Тэгэхээр яг таны хэлд үнэн л дээ. Тэр төр хорооны дигмийг зөрчиж явахд чинь ингээд зөрчлийн үйл хариуцлага үлээлгэж байгаа юм чинь тэгвэл банк орооч бас төр хорооноос одоо бутахгүй илүү их мэдлэлтэй яг л адилах юм бүтцээ нэгж. Тэгэхээр энэ асуудлыг бид бас нэг авч үзээд ингээд энэ эцсийн хэлцүүлэг дээр дэг зөрчил журам шаардлагатай бол төрийн албан тогтоолын зүтгүүд гэдэг юм уу энэ зарчмын зөрүүтэй саналуудаа хурааж дууссангууд нэг багцлаад нэг тэн дээрээ дагах хуулиуд дээр нэг ингээд чиглэл аваад ярилцчих гэсэн бодолтой. Тэгээд учраас болорчлон гүшүүний хэлж байгаа одоо санаа оноог бол зундаа дараа зондош шатар дараа ерөнхийдөө ажлын зүгээр хүлээж авч байна. Гэтэ танаас бас тэгээд эцсийн хэлцүүлэг дээр дагах хуулиуд дээр оруулж ирэх тэр чиглэл бас авахар бид нар бол бас тооцсон байна. За ойлголоо энэ асуудлуудыг бас гүйцэн боловсруулах зөвлөл зүйлүүд дээр анхаарах чиглэлч тухайн үед нь хэтийн ус тодруулж хэлээрэй. Ер нь бол Английн парламентын хуулинд бол парламентыг үл хөндөх гэсэн тийм зүйл анги санкц бай. Эрүүг хариуцлах хүлээлгэхгүй бол захиргааны хариуцлах хүлээлгэх агуулгатай зохицуулт байдаг. Парламент хүн төлгүй хандах гэдэг бол цагт нэрхгүй байхаас ахуулаад